эхний мэдээ. Монгол улсын ерхийлэгч хөрөлсөн хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд Mon Label компанид ажиллаа. 2004 онд байгуулагдсан тус компани нь бүх төрлийн хүнс, ус ундаа, ахуйн гоо сайхны болон бусад бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг байна. Ерхийлэгчийн санаачлахаар гол нэрийн 19 төрлийн бүтээгдэхүүнийг хэрэгцээгээ бүрэн хангаж, мал аж ахуй, газар тариалан эрчимжүүлэн хөгжүүлэх зорилтын хүрээнд хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөнийг орон даяар өрнүүлж эхэлсэн. Уг хөдөлгөөнд үндэсний үүдэл сайж ахуй нэгж байгууллагууд нэгдсээр байна. За мөн одоо юу гэдэг утгагүй бид нар хүнд үйлдвэр, хөнгөн үйлдвэр дэхэн одоо бас хуулийг нэгтгэхэд аж үйлдвэрийн тухай, аж үйлдвэрийн тухай одоо юм томоохон хэмжээний хууль гаргана. За ингээд хууль гарчих юм бол одоо хүнд болон хөнгөн үйлдвэрийн хэрэгцээ болчих юм бас нэлээд тодорхой болчихно. Тэгээд цаашдаа бол одоо юу гэдэг энэ 2 жилийн хугацаанд олон юм сургалаа шүү дээ. Ер нь дотооддоо бид нар бүхий л үйлдвэрлээ явуулж ийд дараа нэг ямар нэг эрсдэл гарлаа гэхдээ бид нар бол одоо эрсдэлд орохгүйгээр одоо сайхан амьдрах юм болцоо боломж байж байна. Тийм учраас цаашдаа бид нар хувцаа өөрөө ойддаг болмоор байна. Ялангуяа энэ ойдлын салбарыг одоо тодорхой хэмжээгээр дэмжих, ноолын салбарыг бас дэмжих, хүнсний салбарыг дэмжих, за мөн аж үйлдвэрийн паркудаа бас яралтай байгуулж нэг дор одоо тийм кластер цогц хэлбэрээр нь одоо үржүүлэх ийм бодлогыг удаасан одоо баримтлаад явчих. Mon Label компани 500-аар ажилтнтай жил 1500 гаруй тонноор боловсруулж 200 мянган сүлжмэл 150 мянган ширхэг нэхмэл бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд урт хугацаатай хүү багтай зэлд хамрагдаж анхан шатны түүхэд боловсруулах үйлдвэр байгуулах төлөвлөгөөтэй ажиллаж байгаа гэлээ. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих, бидний үйл ажиллагааг өргөжүүлэх, хүчин чадал, чанар зэргийг дээшлүүлэх чиглэлээр одоо хөнгөлөлттэй зэйл олгож эхэлж байгаа. Энэ дээр одоо манай компани зүгээс хүсэлтээ өгсөн. Энэ одоо хамрагдана гэж итгэлтэй байгаа. Тэгэд энэ зэйлийг авснаар өнөөдрийн байгаа төвшингээс дутууга нөхөж, тэгэ дундараа дүүргэнэ гэдэг шиг байгаа тоногдох хүмжийн хүчин чадлыг нэмэгдүүлэх илүү өшөө технологичсан сайн дурдын бүтээгдэхүүн одоо дорногдох хүмжийг оруулж ирэх тэр хэмжээгээрээ үйлдвэрийнхээ бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх зах зээлд хэлэх ийм одоо ачаал бүгд жижиг дүнд үйлдвэрлэгч биднэрт байгаа. Түнжлэн малчтад малын хэвээр тэжээл нийлүүлж малыг нь вакцинжуулалт хамруулахаас гадна хүүгүү зэлөгч хамтран ажилтга. Ноолор самнаж эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлснээр 4,000 ажлын байр бий болж 6 сая ам долларын орлого олох боломж бүрдэж байгааг онцоллоо.